За, манайх үүднийхээ хэсгийг ийм гоё болгосон. Өчнөө олон хоногийн ажил болсон. Тэгээд мезоно худалдаж авсан он сар өдрөө энэ чинь ингээд бичиж чинь. Дулуугийн тоо ямар балиар болчихоо. Ээ. Тэгээд зүгээр л ван тухай гэж бичих 23. Аха. Саяны тэр хэсэг чинь аягүй их нөгөө жижигэн чулуу байсан юм байна. Дахиад долоо бичих гэдэг юм ааш. Эхний 27 чинь аягүй гоё болсон. Дутуу хатцсан юм дээр. Аав чи ирээ уурлах үү те. Наадахаа жоох ух. Аа. Гурван тагаа жоохон дотогшин ингээд. Аа. Вала. 23 оны 7 сарын 27-нд худалдаж авсан байна. Манайх энэ ашаа байшингаа. За, тэгээд бүтэн 2 жил ажил хийж ин дөө. Маш байшин хашаанда засвар хийгээл ингээл. Энд одоо хэдэн машин парклах вэ андаа? 2 3. 3. За, харагдаж гин үү, мэдэгдэж гин үү? Тэр долоогийн тооны дундуурх зураас нь жоохон муу байна уу? За, манай энд ингээд лийрмнүүд маань ёстой. Ургаад эрчимтэй унаж байна. Өглөө босохоор л 10 20-оор унасан баг. Манай хананд чинь 20 настай. Аа. Цаашаа яв даа. Аа. Сайн хүүхэд шүү энэ. За, одоо тэгээд энэ шороо мороо ийш нь дээш нь шингээнэ янзлан. За, тэгээд нэг 10 хоногийн дараа янзын гоё гүйтт хатах байхаа. За, тэгээ манай байшингийн урд талын хэсэг нэг иймэрхүү одоохондоо ингээд энд тэндгүй замбраагүй байгаа. Ер нь бол гэрээсээ нэлээ холдоод засвараа хийж байгаа. Ерөнхийдөө дуусч байгаа гэсэн үг. За, мезон маань нэг иймэрхүү болсон шүү дээ. Их л завгүй амьдарч байна да бид нар. Тэ анда? <laughs> Манай гараж гоё өнгө зүс нь ийм гоё болцсон, будаад цонх монх хийгээд бараг айл амьдрахаар болцсон шүү дээ. Одоо камер мамер л авах хэрэгтэй энэ тэ анда. Энд ингээ манай нөгөө нохой энүүгээр гүйгээд. Тэгээд гүйсэг нэг арилгахгүй л байх гэсэн. Ингээ тэрүүгээр ингээд цемент хийсэн үлдэгдэл янз бүрийн юмнууд. Энийг одоо тэгээд амралтаар явж ирчээл янзлах нь те. Дүмөө маргааш жоохон янзлаа цэгцлээд. Одоо энд машинд маань яв. Хаач байгаа. Энэ зүгээр штэ миний хөө. Нөө өнөөдөр цутгасаар. Явж болно гэсэн штэ. Энэ дээгүр. За, манай энэ ногоон машин мөн ч их хэрэг болж байгаа юм да. Энэгүй бол за тэгэл юу те? Засвар. Өдөрт 3 4 удаа л леромерлээ явж байгаа шүү дээ. Нөгөө Монголд нөгөө 100 айл руу 100 удаа явдаг гэдэг шиг яг л тийм юм болсон да бид тэдийг. Байшингаа засаж одоо өнөөдрийг хүртэл 100 айл руу 100 удаа явсан шүү дээ. За, дуусгая. Видеогоо дуусгая. Манай лерний мод их чимс өгдөг юм аа жил болгон. Лер идсээр байгаад одоо лер болов уу яа бараг л. Лер болох гээд шүү. Манай хүүхэд тэнд хийсэн ажлаа хараад зогсож. <laughs> За, дуусгалаа.